思绪又马大声盘得过足以曾经满记得别着急。Тя сайн байна уу? Манай Dark Embe podcast-ийн энэ 7-ны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд дугаар эхлэхээс өмнө хэдэн зүйл хэлэхэд комментаар хүнд явдаг intro дууг хаанаа сонсох вэ? Ямар дуу вэ гэдгийг хэлээ. Тэгээд видеоны доор нэг жижигхэн description хэсэг гээд байгаа. Тэрнийх нь доошоо харсан гурвалжин дээр нь ингээд дарах юм бол энэ дууны мэдээлэл нь байгаа шүү. Линк нь байгаа. Тэгээд Балмут хамтлагийн Улаан нүдэн лам гэдэг дуу. Бас шинээр сонсож байгаа хүмүүс байх юм бол Dark Embe гээд үнэн бодит болсон гэмт хэргийн талаар ярьдаг. Тэгээд бит хоёр болохоор хоёлаа ярьдаг. 7 хоног болгоны 4 өдөр болон гарахыг хичээдэг. Тэгээ бас дугаар олооныхоо төгсгөл нэг хөөрхөн түүх ярьдаг. Энэ дугаарыг хаанч гэсэн төгсгөлдөө нэг хөөрхөн хоёр хүүгийн талаар ярина. Тэгээд дууслан сонсоораа. За тэгээд өнөөдрийнхөө дугаарыг ярьж эхлэе. За Брук Скайлер Ричардсон 1999 оны 3 сарын 9-нд Охайо мужийн Карлайл гээд одоо маш жижигхэн хотод төрсэн. Тэгэд хүн болгон энэ хотод бол бибинийгээ мэддэг гэж хэлэхэд болно. Тэгэд охины Авик Скотт, ээжийг нь Ким гэдэг, тэгэ доороо нэг Жаксон гэдэг эрэгтэй дүүтэй. Тэг гаднаас нь харахад бол ерөөсөл энэ гэр бүлийнх нэг бол төгс гэр бүл гэж хэлмээр. Тэгээ Брук болохоор бүр багасаа л сургуультай явах дуртай, маш унц сурдаг. Тэгээ тэргүүний сурагч нь хүртэл болж исэн. Тэгээ мөн ахлах сургуультай cheerleader гээд хөгжөөнд дэмжигч хийдэг. Тэгээ тэр спортоор янз бүрийн тэмцээнд бол оролцдог байсан. Тэгээ ер нь л бол маш тайван, аз жаргалтай охин байсан. Тэгсэн нэг удаа Брукийг 12 настай байхад нь ээж нь ингээл охиноо байн байн талин хараал гэцээрээ таргалж уу гэдгээ шалгаал. Бас идэж байгаа юмныхаа калори ингээл шалгаал хийснийг нь анзаартай. Тэгээ ээж нь нэхэндээ ингээл нэхэн бодохгүй угаасаа л өсвөр насны хүүхдүүдэд ийм бай тийм чинь гайгүй байлгүй дээ гэж байжсэн чинь нэг удаа бүр бокс ажиллах гад гинт болцсон гинэ. Тэгэхэр нэж нь яасан гэд асуусан чинь тэр бохон одоо 5 калоритай. Тэгээ зажилах юм бол таргалчна гэж бодоод бэлцэн гисэн. Тэгэхэр нээж нь охноо эмнэлэг рүү дагуулад явхад eating disorder та гэдгийг нь мэдэж автав. За eating disorder гэдгийг монголоор тайлбарлахад яг ямар нэртэй гэдгийг мэдэхгүй байна. Ямар ч лсэн eating гэдэг чинь нөгөө нэг идэх штэ тэ disorder чинь болохоор эмгэг. За энийг тайлбарлах юм бол байнгын өөрийнхөө биеийн жиндээ болон биеийн харагдах байдалтай санаа зовж огт мэдхгүйгээс гадна хоол нэлээд идчихээ дараас нь бөөлжих гэх мэт тийм шинж тэмдэгтэй одоо зөндөө олон шинж тэмдгээс би одоо дүнгийн цаан хоёрхны л хэллээ. Тийм сэтгцэн эмгийг хэлдэг. Тэгэд ээж аав нь хит хитэн эмэлгүүдээр охноо дагуулж явсан ч одоо eating disorder нь ерөөсөө сайн эмчлэгдэж чадаагүй. Ингээд Брук ахлах сургуультай байхдаа 2016 оны 7-р сард найзынхан үеэл болох Трей гэдэг найз залуутай болж хэсэг үерхэж байгаа салаад дараа нь Брэндон гэдэг найз залуутай болдог. Тэгээ Брук ч гэсэн өөрөө Брэндонд бол маш сайн, ээж аав нь ч гэсэн Брэндонд дуртай байснаас гадна Брук Брэндонтай нийлснээс хойш бол одоо нэлээд жаргалтай болж бас жоохон ч гэсэн жин нэмж хэлсэн. Тэрийн гэсэн ингээл одоо ээж аав нь хараавал өө энэ хоёр ч юм те бибиндээ айгуу тийм сайхан эргээр нөлөөлдөг ерөн л бол дажгүй эрэхтэй хөхтөндөө гэж бодож байсан. За ингээд бодлохгүй Брукийн ээж нь Брэндон Брук хоёрыг ингээд нилээн дотносж байгааг нь анзаараад охноо дагуулад эмгтээчүүдийн эмчтэр жирэмслэлттэй хамгаалах юм авахар очдог. Ээж Ким нь одоо гадаа хүлээж агаад Брук эмгтээчүүдийн эмчрүүг орчоод буцаж гарч ирэхдээ бол нилээн уйлцсан гарч ирсэн. Тэгэхээр нээж нь яасан гэж асуухад бүгд ч гэсэн анхуудаа эмчтэр оцсон болохоор ингээд жоохон айгаад бас дээрэс нь өвдөд ингээд уйлцэмээ гэдэг ч дээлдэг. Тэгсэн чинь яг үнэндээ Брук 8 сартаа жирэмсэн байсан. Тэгээд ердөө 10 хоногийн дараа төрөх өдөр нь байсан. Тэгээд Брук жирэмсэн гэдгээ мэдээд бол маш ихээр уйлж харамсаж тэгээ мөн эмчээсээ би өөрөө ингээд жирэмсэн болцсон байсныг одоо ерөөсөө мдээгүй. Тэгээд хэрвээ эндээс гараад ээжтэй жирэмсээ хамгаалах юм авч чадаагүй гэд хэлэх юм бол одоо маа ээж минь надад маш их уурлнаа. Тийм болохоор явж гисэн надад эм авах бичиг хийгээд өгөөч гэд эмчээсээ гуйдаг. Тэгсэн чинь эмч нь хариуд нь болохоор азаачи төгөл жирэмсний хяналтанд ингээд эргэж хурж ирээд орно гэж зөвшөөрөх юм бол би чам жирэмсний эм авах бичгийг чинь хийж өгөө гэж хэлдэг. Тэгэхэд бол бүх ч гисэн зөвшөөрөөд одоо тэр бичгийг аваад гарсан. Тэгээ ингээд ахлах сургуулийнх нь үдшилгэн одоо нөө Брукийг эмчэд очисноос хойш 9 хоногийн дараа болсон.
Тэгээ Брук болохоор энэ үзлэгтэй явна гэд маш их баярлж исэн. Тэгээд айл 2 дугаар сард нэг улаан өнгөтэй гитсийн барьсан палаж бол худалдаа давцсан байсан. Тэгээд тэрийг өмсөд промдо явдаг. Тэгсэн чинь энэ үед Брук чинь 8 сартай жирэмсэн байсан шүү дээ. Тэгт нь ээж аавч мэдээгүй найз нөхөд болон одоо Брэндон гэх нөгөө найз залуу ч гэсэн жирэмсэн байсныг нь ерөөсөө анзаараагүй мэдээг байсан. Харин ээж нь болохоор охноо ингээд earring disorderтэйг нь мэдсээр байжж идэх юмдаа анхаараач ээ гэхгүй бол чи палажинда багтаха байлаа энэ гэж айгүй тийм муха муха мессеж бичдэг ч юм уу ингээд охноо ингээд байнгын дарамтлсан юм хэлдэг байсан. За ингээд ахлах сургуулийнх нь үдшилэг болсноос 2-3 сарын дараа буюу 2017 оны 7-р сарын 14-нд Брукийн гэрт цагдаа нар ирээд Бруктэй ярилцах хэрэгтэй байна гэд шууд Брукийг аваад цагдаагийн хэлтс рүү явцгаадаг. Цагдаа нар Брукийн эмэгтэйчүүдийн эмчээс нь одоо охиныг 8 сартаа жирэмсэн байсан. Тэгээд хүүхдээ төрүүлчихэд гэрийнхэн ард болцсон байж магадгүй гэсэн дуудлагын дагуу Брукийг цагдаагийн хэлтс рүү авч явсан нь тэр юм билээ. За тэгээд цагдаа нар Брукээс мэдүүлэг авахд бол Брук бол бүх үннээ хэлсэн. Брук хэлэхдээ болохоор 2 сарын өмнө эмэгтэйчүүдийн эмнэлэг рүүгээ дахиж оцсон. Тэгэхэд эмч надаас хүүхдийн минь талаар асуухт нь би хүүхэд маань амгуу төрсөн гэж эмчтэй хэлсэн. Дээрээс нь нэмээд 5-р сарын 7-нд миний гэц өглөөнөөс хойш базалж эхэлсэн. Тэгээд орой болоод манай гэрийнхэн бүгдээрээ унтсны дараа би 0 руугаа ороод охноо төрүүлэхэд одоо амгуу, амсгалахгүй, бас зүрхний цохилт юусоо мэдрэгдэхгүй байсан. Тэгээд би бол хиймэл амсгаа хийх гэж ч үзсэн. Тэгээд ерөн л бол бүхэл арга хэмжээг авсан ч юусоо амдруул чадаагүй. Тэхээр нь би одоо хүүхэдтэй Анабел гэдэг нэр өгөөд хүүхдэд тэврээд арын хашаа руугаа гараад жижиг нүх ухаад оршуулсан гэж цагдаа нарт бол бүх үннээ хэлсэн. За яг энэ үед цагдаа нар Брукийн ээж аавыг нь мэдүүлэг авах өрөөнд оруулж ирэхэд бол Брук бол шууд уйлаад ээжигээ тэрээд намайг уучлаарай, намайг уучлаарай гэж зөндөө олоо да ээждээ хэлсэн. За энэ хүүхэд нь болохоор Брукийн хуучин найз залуу Чейн хүүхэд байсан билээ. За энэ хооронд цагдаа нар Брукийн гэрт нь очиж нэран цогцыг ухаж гаргаж ирээд затлан шинжээчдэр шинжилүүлэхээр аваачдаг. Ингээд 6 хоногийн дараа хариу гарч Брукийг бол дахин цагдаагийн хэлтсээр дуудсан. Затлан шинжээч хэлэхдээ нэраг шатаас ингээд сорив мөр үлдсэн байна гэж хэлсэн. Тэгэд эннийхэн талаар Брукэс дахиад асуухад Брук бол мэдхгүй. Яагаад одоо тийм уул мөр үлдсэнийхэн талаар би ерөөсөө юу ч мэдхгүй байна л гэж цагдаа нарт бол дахин дахин хэлээдсэн. Тэгээл цагдаа нарт дахин 4-5 цаг байцаасны эцэст Брук хүүхэд төрсний дараа хөлнийх нь хэсгийг нь зочгоохоор шатаах гэж үтсэн гэж цагдаа нарт хэлдэг. Тэгэхээр цагдаа нар чи яагаад тэгсэн бэ гэж асуусан чинь Брук хариуд нь болохоор хүүхдэд чандрах гэж оролцсон гэж хэлсэн. За эхлээд Брук хүүхдэд амгуу төрсөн гэж хэлсэн шүү дээ. Тэгэнгүүтээ сүултээ болохоор тэр хэлснээ өөрчлөөд одоо нэрээ амьд байсан биш магадгүй байна. Жохон дуу гарч ах шиг байсан гэж цагдаа нарт хэлдэг. Тэгэхэд бол цагдаа нар Брукийг хүүхдийн аим хөнөөсөн гэдэг шалтгаанаар шууд шоронд исэн. За тэгсэн ч одоо удалгүй ээж аав нь барьцааныхаа мөнгийг төлөөд шүүх хурал болтлол Брукийг гэртээ хороонд байхаар болгосон. За тэгээ шүүгч Брукээс буруутаагүйг нь асуухад бол Брук буруугүй гэж хэлснээр шүүх хурал эхэлдэг. За тэгээд охин юм уучаад энэ хэрэг нь өөхөх ял авч болохоор хэрэгт ортын билээ. Тэгээ Брук бол нэраг хэрцгийгээр хөнөөсөн хүүхдэд аюул учруулсан цогцыг зэрэмдэглсэн гэж дахин баривчилж авсан ч бол одоо дахиад барьцааны мөнгөө төлөөд шүүх хурал болтол одоо дахин гэртэ байхаар болсон. Тэгээд яг энэ үед бол сонин мэдээгээр Брукийн хэрэг аль хэдийнэ бол тархсан, ард иргэд бол маш ихээр ууралж исэн, дургуутлаа илэрхийлж шүүхийнх нь гадаа бүр гэрийнх нь гадаа хүртэл зогсож үхлийн ялыг авах ёстой гэсэн постэр хүртэл барьж зогсож гоосон. За ингээд хэсэг хугацаа өнгөрсний дараа өмгөөлөгч тал бол дахин затлан шинжээчийн репортыг гаргаж ирээд анхны шинжээч буруу дүн шинжилгээ гаргасан байна. Хоёр дахь удаага үзэхэд нэрэд бол ямар ч тийм шатсан уулмөр байхгүй байсан. Харин Брукийг анх цагтаа дээр очиход цагтаа нар Брукээс эхэлж чи өөрөө л нэрэг чанарлах гэж оролцсон биз дээ гэж асуухад Брук бол айсандаа зөвшөөрсөн. А бас нэмээд нэг цагтаа нь шууд охноос одоо чи исто нэрэд нь нэрэ дуурах чимээ гаргасан л биз дээ гэж хэлэхэд нь бас л охин бол айсандаа зөвшөөрсөн гэж өмгөөлөгч талынхан заргалцсан.
Тэгээ дээрэс нь альбан шахалтаар бурууга хүлээсэн гэж өмгөөлдөг. Харин яллагч тал болохоро Брук болохоро угаасаа цагдаагийн хилц дээр очиод хамаг бурууга хүлээсэн юм чинь өстой яг 100% буруутай л гэдэг дээр бол бат зогсож исэн. Брук бол үнэн ярьсан уу, худлаа ярьсан уу одоо тэрийг нь бол мэдэхгүй. За ингээд шүүх хурал болтол Брук бол гэрте хоригдчихсэн. Тэгээд яллагч тал нь охноос хэрвээ чинь яраг шатаах зогцос дэрэндэглэх жоохон хүүхдэд аюул учруулсан гэдэг ялуудтай буруутай гэж хэлэх юм бол санамсаргүй хүүхдийн ам хөнөөсөн гэдэг ялагч одоо буруугүй болгож өгё гэж хэлдэг. Тэгээд энэ санамсаргүй хүүхдийн ам хөнөөсөн гэдэг ялчин болохоро тэр охоё муудтай насаар нь хорих ялыг өгөх эсвэл цаазын ялтай гэдэм билээ. Тэгээд хэрвээ үлдсэн ялуудтай буруутай гэж хэлэх юм бол одоо энэ хамгийн том ялыг нь буруугүй болгож өгё гэж хэлдэг. Тэгсэн ч Брук болохоро би буруугүй өөрийнхөө хийгээгүй зүйлээ ёстой би зөвшөөрөхгүй гэж хэллээд шууд хурал 2019 оны 9-р сард эхэлсэн бүр 2 жилийн дараа яллагч тал нь Брукийн хүүгээ амьд төрсөн үгүй юу гэдгийг батлах бол маш хэцүү байсан. Тэгээд ганц нотлох баримт нь гэвэл Брук өөрөө нэра дөнгөж дөрөөд жоохон чимээ гаргасан гэдгээс бол өөр яг баттай ноттой баримт байхгүйсэн. Тэгээд Брук төрхөөс 11 өдрийн өмнө эмэгтэйчүүдийн эмчтэр очиж үзүүлэхэд хүүхдийн зүрхний цохилт бол маш хүчтэй зөв зүгээр байсан. А тэгээд 11 өдрийн дотор хүүхэд амгүй болох нь бол маш ховор. Тэгтээ бас энэ нь бол тохиолдож болохоор л зүйл. Тэгэд эмчээсээ жирэмснээс хамгаалах хэмээ авчаад бол явсан. Яллагч тал нэмээд Брукт бол хүүхэдтэй болох ямар ч хүсэл байхгүй байсан. Яагаад гэх юм бол ээж аав найз нөхөд гэд бол ер нь хинт ч хилээгүй. А дээрэс нь нэмээд үнэхээрээ хүүхэд нь төрхт нь авч үлдмээр л байсан бол ягаад ингэж ямар ч үлхий живх гих мэти одоо ингэж энгийн зүйлсийг авч тавиаггүй юм бэ? А бас дээрэс нь нэмээд интернетээс яаж нэраа хүүхдийг алах вэ гих мэти эмээ гуглдсан байсан. А тэгээд дээрэс нь аль 8 сартаа үедээ жирэмсэн гэдгийг мэдсэн болохоор аборт хийлүүлэхэд бол дэндүү оройтсан байсан. Тим учраас энэ хүүхдийг үгүй болох бүхэл арга хэмжээг авсан гэж үзсэн. Яллагч тал нэмээд Брукийн ээж нь төгс гэр бүл байх гэж бол маш их хичээдэг. Тэгэд ээж аа хоёр нь хоёр хүүхэдтэй бол өстой төгс байлгах талаар маш их дарамт шахалт үзүүлдэг. Дээрэс нь Брукийн ээж нь охноо жирэмсэн болсныг бол мэдсэн гэж хэлдэг. Тэгэд яг яаж мэдсэн гэсэн чинь Брукийн эмгтээчүүдийн эмч нь санамсаргүйгээр охиных нь жирэмсэн гэсэн имэйлийг нь бол ээжийнх нь имэйл рүү явуулсан. Тэгсэн Брукийн ээж нь болохоор энэхийн талаар охиносоо асуусан чинь Брук хэлэхдээ наадах чинь юу юм бэ би мэдэхгүй байна. Андуураад тань руу явуулсан юм шиг байна гэж ээжтэй хэлсэн. Тэгсэн ээж нь охиндоо хариуд нь хэрвээ чи жирэмсэн болсон байх юм бол сты амьдрал чинь дууссан л гэж мэдэрээ гэх мэт мессежийг бол эргүүлээ тохин руугаа явуулсан. За тэгээд зарим хүмүүс хэлэхдээ Ким бол бүр арай дэндүү хүүхдүүдтэй дарамт шахалт үзүүлдэг, дарамттай хайрцдаг. Тэгээд тэрнээс нь болоод Брук бол маш их айсан. Тэгээд ямар сайндаа жирэмсэн гэдгийг нуугаад шүн болсон хойно ганцаараа найлдаа ороод хүүхдээ төрүүлж авах дээ гэж ярьтэ мэллээ. Тэгээ бас дээрэс нь 18-тай өсвөр насан дээрээ явж байгаа хүүхэд болохоор одоо ийм шийдвэр гаргасан байхаа гэсэн. Тэгээ мөн цагтаа дээр байцаагдаж байхдаа Брукийн ээж нь орж ирээд Брукт бид нар төгс амьдралаар амьдарч исэн одоо тэрч байхгүй боллоо доо гэсэн сонин сонин комментиг хүртэл охиндоо хэлсэн. Тэгээ дээрэс нь Брук яг төгсөлтийн бүжиг болохоос өмнө ээж рүүгээ мессеж бичсэн билээ. Тэгээ мессежэндээ болохоор миний палаж надад таарахгүй юм шиг байна. Би зүгээр л гоё харагдмаар байна. Энэ байгаа байдлаа маш ихээр үзэн ядж байна гэсэн байсан. Тэгэд ийм байдлаа үзэн ядж гин гэснийг нь яллагч талын үзснэр бол жирэмсэн гэдгээл ингээд энэ хоёр хоорондоо ярьчихсан байх гэсэн. Тэгэ Брук дөнгөж төрснийхаа дараа ээж рүүгээ дахиад миний гэц буцаага туранхай болчлоо. Гой хувц өмсөн гэд бүр баярлчлаа гэд мессеж битсэн. Ээж нь ч гэсэндээ одоо яагаад миний гэц буцаа туурчлаа гэдгийг нь талаарч асуудгүй. Брукийн ээж нь охноо маш хүнд ирийн дэс ортоштой гэдгийг мэдж байгаа штэ. Тим ээжэж нэг удаа Брук ээж рүүгээ би 10 кг хасчлаа гэд мессеж битсэн чинь ээж нь эргүүлээд ёо чи штэ ямар лаг юм бэ? Миний баатар л гэсэн үг гэд бичсэн. Тэгээ дээрэс нь нэмээд эйжен Брукт гүлэх юм өгч тураадаг байсан гэж хэлээ. Тэгэд гүлэх хэмээр тураана гэдэг чинь юу гэсэн амар тийм аюултай ихэнхдээ гүлэх хэмээр турсан хүмүүс болохоор зүгээр нөгөө нэг хаван гэж ярьдаг швэ water weight гэд
усан жингээ хасдаг. Тэрнээсээ шул яг ингээд өөхийг юусэн ингэж шатаадгүй. Тэгээ тиймэрхүү юм бол өгч тураадаг байсан. Дээрээс нь өдөр болгон фитнест яв гэж хүртэл хэлдэг байсан гэсэн. Тэгээд eating disorderтай хүмүүст бол ялангуяа иймэрхүү үг бол өстой хэлж болохгүй. За ингээд нөгөө урд нь би хэлсэн шүү дээ ээж аа 200 дөө эмэлхүүдээр явсан. Тэгээ тэр бараг худлаа байх. Яагаад тэгэхээр үнтээр л ингээд хүүхдээ итгэрхийг нь хүссэн бол одоо охноо турах гэж тэгэж их хүсгүү. Тэгээ дээрээс нь жоохон тархлан гутал өстой ойрт их тархлаад иш үчи болоро гэх метийн зүйлийг бол хэлэхгүй байсан бах. Бүкийн одоо та нарын зургийг харж байгаах ерөөсөө тийм тарган марган биш өстой зөв зүгээр хэвэн жинтэл байгаас миний бодлоор. За тэгээ Брук төрснийхөө маргааш нь найз залуу болох Брэндон руугаа өчигдөр өрөө миний амьдралд хамгийн муухай шөнөдөө нэг байлаа. Тэгтээ би одоо маш их жаргалтай байна гэж бичсэн. Тэгэд цагтаа нар Брэндонаас чи Брукийг үнэхэрийн жирэмсэн байсныг мэдээгүй юу гэд асуухад бол мэдээгүй л гэж Брэндон хариулсан. За энэ хэргийг яг баталгаатай нотлох баримт нь байхгүй байсан. Яагаад тэгэхээр нэра нас бараад бүр 2 сар болцсон болохоор шинжилгээ хийгээд ч бол мэдгэтгэргүй байсан. Тэгээ мөн Брук хэлэхдээ хүүгийн таслаагүй гэж нэмж хэлсэн. Тэгээд тэр нь юу гэсэн үгэ гэхээр хүүн гидсэн дотроо байхдаа тасарсан бол одоо хүүхэд бол амьгд өрөх боломжтой. Тэгээ мөн нэра төрхтөө цав цагаан өнгөтэй төрсөн. А бас Брук жирэмсэн байхдаа ердөө 6 кг нэмсэн. Тэгээ тийм болохоор одоо хүүхдэд ямар ч шимтэжэл очоогүй. Тэрнээс нь болоод хүүхэд бол амьгуд өрөх бүрэн боломжтой гэж үзсэн. За ингээд шүүхийн бүрэлдэхүүн Брукийг нэраг алаагүй гэж үзээд а харин цогцос нөгөө болсон штэ тэрэн дээр нь буруутай гэж үзсэн. Тэгэд Охайо мужид цогцсыг зэрэмдэглэх нь нэг жил шоронд орох ялтай байсан мэлээ. Тэгсэн чинь ол Брукт бол зөвхөн 3 жилийн тэнсэн өгсөн. Тэгэд Анабеллиг оршуулсан газар нь жижигхэн нэг анжилны хөшөө авч тавьсан гэрийнхэн нь тэгэ Брукийн eating disorder-ыг нэмжлүүлэх програмд хүртэл явуулсан гэж хэлээ. Тэгэд Брук University of Cincinnati-д явах бол мөрөөдөлтэй байсан. Тэгсэн чинь энэ их сургууль нь энэ хэрэгээс нь болоод охиныг бол сургуульд нь оруулаагүй. Тэгтээ Брук бол өөр коллежид яваад хуульч болохоор одоо сурч байгаа гэсэн. Тэгэд Брукийг өмгөөсөн хуульч нар болохоор охинд хуулийнхаа оффист туслах ажилтнаар хүртэл оруулсан билээ. За тэгээд энэ хэрэг дээр олсон бүх зүйл гэвэл энэ нь. Тэгэд интернет дээр хүмүүс бол хоёр хуваагдсан билээ. Зарим нь Брукийн буруу, а зарим нь бол ээж аавах нь буруу гэн. Тэгэ Брук ээж аваасаа ялангуяа ээжээсээ бүр ямар их айсандаа жирэмсэн болсноо нуугаад нойлынхоо өрөөнд одоо ганцаараа төрж ахвтай тий. Тэгэд миний хувьд болохоор 3 жилийн тэнсэн авсан нь бол арай л хангалтгүй гэж бодож байна. Тэгээ бас тэр ээж нь охиныхоо гадаад үзэмжинд бол амар их анхаарал хандуулж одоо байнга тур гэдэг хүн охиныхоо жимсэн болсныг мэдэхгүй байх гэдэг бас худлаах. Тэгэд ерөнхийдөө болохоор ихэнх хүмүүс нь Брукийн ээжийнхэн л буруу гэж ярьд юм билээ. Тэгээд 18 настай тэр чинь өсвөр насны хүүхэд яхаа мэдхгүй. Тэгэд хэрвээ ээжтэй хэлчих юм бол ээж нь нөгөө нэг охноо айгуу тийм төгс байлах гад хичээдэж штэ тэр нь байхгүй болно ээж минь надад дуурлна надад урам хугарна гэж маш ихээр бодоод тэгээд тийм үйлдэл бас гаргасан бах. Харин зарим хүмүүс нь болохоор өстө Брукийн л буруу хүүхэд төрөхтэй амьд байсан гэт янзэн бүрээр л ярьдсан бэлээ. Тэгээд та нар бас юу гэж бодож байна доор коммент хэсгээр хэлээрэй. Дээрээс нь нэмээд энэ eating disorder-ыг жоохон та нарт бас яри гэж утсан. Тэгэд eating disorder нь эрүүл босаар хооллох сэтгцэн эмгэгийг хэлдэг. Тэгэд анх эхлэхдээ байнгын хоолны калорийн талаар, биеийн жингийн талаар, а бас биенийхээ хэлбэрийн талаар бодож санаа зовхоос эхэлдэг. Тэгэд хэрвээ эмчлүүлэхгүй бодох юм бол шимт тэжээлийн дутагдалд орж үхэлт хүртэл хүргэх аюултай. Тэгэд ерөнхийн шимж тэмдгүүд нь гэвэл огт хоол идэхгүй байх, эсвэл хоол идэж идчихэд бүлжиж гаргах, а тэгээ мөн дэндүү ихээр тасгал хийх гэх мэт шинж тэмдэгтэй. Тэгэд eating disorder нь ямар ч одоо насны хүнд, ямар ч хүүсний хүнд тохиолдож болдог эмгэг. За сэтгцийн шинж тэмдгүүд нь гэх юм бол гадуур хооллохосоо санаа зовох одоо бараг л идэхгүй байх. Тэгэд байнгын биеийн жингээ болон хоолны калорийн талаар бодох. Тэгэ гинт маш ихээр таргалахаас айх, байнгын дасгал хийж турах талаар ярих. Одоо жишээ нь 4-5 цагаар гүйж дасгал хийх өсөж байгаа гэдгийг ерөөсөө хүлийн зөвшөөрөхгүй байх. Тэгэд өдөрт 6-7 бүр тэрнээс дээш удаа жингээ байнгын давтан давтан үзэх. Дээрээс нь анхаарал нь ерөөсөө төвлөрөхгүй байх
гих зэргээс болоод одоо өдөр тутмын энгийн зүйлс хийхэд нь хүртэл нөлөөлөх тим шинж тэмдгүүдийг хэлдэг. А харин биеийн шинж тэмдэг гэх юм бол байнгын дарах, гидсэн базалж өвдөх, орой унтаж чадахгүй байх, зүрх удаан цохлох, шарах машуудаа идэрэх гих мэтэдэг. Тэгэд юунаас болж эрийн дисордертэй болдог вэ гэхээр зөндөө шалтгаан байгаагаас одоо 1-2-ыг хэлэхэд нэгдүгээрт болохоор генетикээс болтой мэлээ. Тэгэд ахトゥ юм уу ээж аваа нэрийн дисордертэй байх юм бол ийм эмэгтэй болох нь нэмэгддэг. А эсвэл одоо нийгмийн те туранха байх нь айгүй гоё секси гих үзлээс болж болно. Дээрээс нь туранхаал биш бол хүн биш гэж үздэг тухайн улс орны соёл болон одоо сонин сэтгүүл зурагтаар туранхаал биш бол одоо чи хүн биш гэсэн тийм үзэл бодлоос болж маш ихээр турах дарамтанд орж улмаар цаашлаа тэрэн сэтгцийн эмгэг болж болตก өвчнийг бол хэлдэг. Тэгэд энэ нь болохоор ихэнхдээ яг өсвөр наснаас эхэлж эхэлдэг юм лээ. За тэгээд бас дахиад нэг хөөрхөн түүх бэлдсэн. Тэрний талаар ярья. 1985 онд Даблны Дарндейл хотод 10 настай Кит Берн, 13 настай Нуэл Мэри хоёр оройн хоолны цаг болохоос өмнө гадаа тоглохоор болдог. Тэгээд Китийн ээж нь хүүгээ оройн хоол удахгүй болно шүү. Бити хоол яваарэ гэж хэлэхэд Кит за ээжээ ойрхон тоглоно гэж хэлээд гадаа гарч найзтайгаа уулцсан. За Кит эхлээд найзтай Новэлд Америкийн Нью-Йорк руу явж өөрийнхөө хайртай ад болох B.A. Баракосыг амдаар нь харуулж өстой гойдоо гэж ярилцаж эхлээд ерөөсөө Нью-Йорк явал яасан гэж шийдээд энэ хоёр эхлээд автобусан суугаад Дон Лего Хэр энэ хотын нэрийг яг яаж хэлтийг мэдэхгүй байна, буруу хэлсэн мэж магадгүй. За Дон Лего Хэр гэдэг хот руу яваад дараа нь усан гот руу нуцаар ороод Холли Хайд гэдэг хот руу очисон. За тэгээд хоорондоо хоёлаа бүр баригдахгүй ийм хол явчлаа штэ. Одоо шууд Лондон руу явъя гэж шийдээд кондуктраас нь нууцаар галт тэрэг руу ороод Лондонд буугаад замдаа усан оргилуураас баг зэргийн зоос мөнгө олоод шууд тэндээсээ Хитроугээ онгоцны буудлаар очицгаасан. Тэгээд онгоцны буудал дээр очиод нэг хүнээс хаашаа явж байгааг нь асуусан чинь Нью-Йорк гэж хариулахаар нь араас нь дагч явж байхад билээ шалгахтай хүнд Оо, Питэрийн ээж аав артаас ирж байгаа. Питэр эхлээд орчий гэж хэлээд ороод Air India-гаар Нью-Йорк хүртэл нисдэг. За, онгоц ердөө тал дөрөн хүнтэй байсан болохоор хинч одоо энэ тэр хоёрыг шалах гэж юроосоо ирээгүй. За, хүмүүсийг маш их гайхшруулсан нийгэм нь гэх юм бол энэ Air India яг 2 сарын өмнө Ирландад явжгаад хөдөлгөөрийн шатснаасаа болоод нисэж явжсэн 329 хүн нас барсан хэрэг гарсан мэлээ. Тэгэд ийм хэрэг гарцсан байхад энэ хоёр одоо ямар ч бичиг баримтгүй яаж шууд ороод том хүмүүс худлаа хэлж явсны нь маш ихээр гайхсан. За Кит Берн хэлэхдээ энтгийн онгоцоор явсан болохоор одоо амар халуун ногоотой карри өгсөн. Тэгэ тэрийг нь идэж чадаагүй. А бас Джеймс Бондын Future Kill гэдгээр киног үзсэн гэж хэлдэг. За тэгэд энэ хоёр Нью-Йоркод буугаад онгоцны буудлын хилийн ажилтанд Питэрийн ээж аа хоёр яг арт явж байгаа гэж хэлсэн. Тэгсэн чинь онгоцны хилийн ажилт нь болохоор юуроосоо итгээгүй. Шууд цагтаа дууддаг. Тэгээ энэ хоёр ингээд Нью-Йоркийн цагтаагийн гэлтсээр очиж цагтаад бүх үннээ хилээд цагтаа нар нь ч гэсэн шууд ээж аруун залхаж одоо хоёр өгч 9 минут байгаа шүү гэж хэлсэн. За дараа нь цагтаа нар энэ хоёр хүүд ундаа болон чипс авч өгөөд бас нэмээд бооныхаа сумыг нь авч агаад хүүхдэд цонгүй буугаараа хэсэг тоглуулсан гэсэн. За тэгээд тэр оройн нь болохоор Air India нөгөө энтгийн агаарын тээврийн компани нь энэ хоёрыг 5 оттой зочид буудалд буулгаад зөндөө их Макдоналдс авч өгсөн гэсэн. Тэгээ нөгөөл хэлэхдээ болохоор урт нь хийжээж зочид буудалд орж байгаагүй болохоор өстой гоё ясан гэж хэлсэн мэлээ. За тэгээ маргааш нь болоод цагтаа нар дахин хоёр хүүхэд дээр ирэхэд бол энэ хоёр Питэр ерөнхийдөө болохоор Баракустай л уулзаж Нью-Йоркод ирсэн юм аа гэж хэлсэн. Цагтаа нар хоёр хүүхдийг өрөвдөд Нью-Йорк хотоор бас баахан дагуулж явж жуулчдын үздэг газруудыг нь үзүүлсэн. Дээрээс нь нэмээд I love New York гэдэг бодоолг хүртэл авч өгсөн. За тэгтээ энэ хоёрыг бол Air India бас 5 оттой зочид буудалд оруулсныхаа дараа нь террористууд байж магадгүй гэж бас нэг хэсэг шалгаж мэдүүлэг авсан мэлээ. Тэгтээ бол нэг удалгүй энэ хоёрыг бол буцаагаад Ирланд руу нь явах онгоцон суулгаж явж ээж аав нарт нь бол хүлээлгэж өгсөн. За Кит Берн бол одоо 47-тай. Тэгэд энэ аяллахын талаар хэлэхдээ 1980-ад онд бол хүүхэд биднэрт бол маш их эрхчлөө байсан. Тэгээд дураараа гадаа тоглолтог байсан гэж хэлсэн.
Тэгээ бас хүүдээ ингэж аялсан тухайгаа ерөөсөө мэддэгдүүлэхгүй хичээдэг. Яагаад тэгэхээр өөрийг нь дуурайгаад явчихгүй гэж айдаг гэж хэлээ. Харин Noel Murray 50 настай. Тэгэд битүүр одоо болтол Баракостай уулзаж чадаагүй л байгаа. Тэгээд магадгүй нэг өдөр би Нью-Йорк очиж магадгүй. Тэгээ хэрвээ явах юм бол энэ удаа онгоцны мөнгөө төлж явнаа гэж хэлсэн мэлээ. Тэгэд энэ хоёрын талаар бас богино баримтат кино YouTube дээр байсан. Хэрвээ та нар үзхийг хүсэх юм бол би линкэн дээр тавьчихъя. За тэгээ миний өнөөдрийн бэлтгэсэн дугаар энэ үрээ дуусчихъя. Тэгээд subscribe дараарай, notification-ы on болохоорой. Тэгээд бас бит хоёрын Instagram байгаа darkinbe гэд description хэсэгт оруулчихъя. Хүсэх юм бол дагаарай. За тэгээд дараа 7 оны дугаар хүртэл түр баяртай. Just in your world.